Сайн байцгаана уу залуус аян талаас Mongolian Personal Trainers намайг Очроо гэдэг. Өнөөдөр миний анхны бичлэгээ хийгдэж байна. Тэгээд би өөрийнхөө талаас нь хэдэн үг хэлмээр байна. Би өмнө 20 жил гадаад амьдарч байгаад одоо Монголд ирээд 4 жил болж байна. Тэр 4 жилийн дотор би 2 хагас жил би фитнесийн багш хоёул асчуулж хийж байна. Тэгээд тэр 2 хагас жилийн дотор би зөндөө юм харсан, зөндөө юм сонссон, зөндөө юм мэдж авсан. Тэгэд миний мэдж авсан юм бол манай Монголд фитнес хийдэг хүнээс их бага мэдээлэлтэй гэдэм байлээ. Тэр мэдээлэл чинь жоох ихсэх гэж танаас туслах гэж өнөөдрөөс бичлэгээ хийж эхэлнэ. Миний анхны бичлэгээ дээр одоо өдрийн калори хэрэгцээ яаж тооцох вэ? Заамаар байна. Тэгэд одоо намайг үзээд тэгээд дагаад сурж аваараа. Тэгээд тэрийг өөртөө ашиглаарай. За одоо юунаас эхлэх вэ гэхээр бодъё. Одоо хүний биений жиний масс энэ. За одоо 100 кг-тэй хүнийг бодъё. 100 кг-тэй хүн чинь те над руу ирээд одоо багшаа өдрийн калори хэрэгцээ хэд гарах вэ гэвэл би тооцож болно. Тэр чинь асуудалгүй. Эсвэл танаас одоо өөртөө нэг үзээд тэгээд сурж аваараа. Тэгээд өөртөө тооцож олно. За 100 кг биетэй хүнийг те 100 кг биетэй хүнийг үржүүлэх нь 24-ээр тэнцүү 2400 ккал. За энэ эрэгтэй хүний хөл гэхээр чи эр хүн. За эр хүн чи бол 2400 гэж бодъё. Эмэгтэй хүнийг бол 2400 ккалороо үржүүлэх нь 0.9-ээр тэгэхээр чин тооч нь 2160 ккал. Яагаад эмэгтэй хүнийг өөр жоох яагаад энэ тоогоор 0.9-ээр тооцож байгаа гэхээр эмэгтэй хүн эрэгтэй хүний хөвд бол илүү бага булчинтай тэр булчныг ажиллуулахад илүү бага булчинтай болохоор илүү бага калори хэрэгцээ өдөө өдрийн тэгээд ийм тооцоогоор тооцдог байхгүй. За энэ бол зүгээр яг нэг тоо юм те 1160 ккал. За тэр 1160 ккалортой хүн хамгийн гол нь ямар амьдралтай гэж шалтгаална. Одоо их ачаалгүй амьдрал байвалтай одоо гэртээ суун тэгэл хүүхдүүдэд хаарна хоолоо хийн ингээл энгийн амьдралтай хүн бол 1.1-ээс 1.2 ор тооцож олно. Энд яг дунд юутай гэж бод дунд ачаалтай хүн бол ажил хийдэг гэрээ одоо гэртээ ажлын одоо фитнес 7 хоногт 3-аас 4 удаа явдаг хүнийг бол 1.2-оос 1.3-аар үржүүлж болно. Тэгээд хамгийн өндөр ачаалтай хүн бол их хүнд ажил хийдэг. Тэгээд их олон бэлтгэл 7 хоног удаа хийдэг хүнийг бол 1.4-ээс уучлаарай. 1.4-ээс 1.5-аар үржүүлж болно гэсэн үг. Би бол тэгээд бодъё 100 кг-тэй хүн ч болоод угаасаа ойлгомжтой их ачаалгүй гэртээ суудаг их тарган хүн гэж бодъё. За тэр хүнийг болоод би 1.1-ээр тооцъё. Одоо 2160 ккал үржүүлэх нь 1.1 гэхээр чинь өдрийн калори хэрэгцээ чинь 2376 байна. 2376 ккал. Энэ бол тэ 2376 яг ойртой тануусын өдрийн ккал хэрэгцээ гэж бодож байна. Энэ тоо чи яг үнгээсээ таарсан байж биш хийж болно. Таарсан ч хийж болно. Гэхдээ өөрийгөө шинжилж чад харж чад энэ тоогоо жоон ихсгэж юм уу багасгаж болно. Тэгэхээр одоо энэ тоо чи яг та бодъё энэ одоо жинэ баримаар байвал над тоо ч юм байна те 2376. Тэгэхээр чи 3076-аас те аюулгүй өөх өдөр бол нэг жоон грамаар өөх биений жинэ хасмаар байвал 300-аас ккалээс доошоо бүр 600 ккал элло асвал болно. Одоо хүн чи янз штэ нэг нь эндоморф байна, нэг нь эктоморф гэж бодъё, нэг нь мезоморф. Эндоморф нь бол одоо их хурдан таргалдаг хүн бол илүү калори хасч олно гэсэн үг. Эктоморф чиглэл таргалдгүй хүн гэхдээ таргалцсан байж магадгүй тэгээд их өөхөө их баддаг хүн бол 300-аар хасч олно гэсэн үг. Тэгэхээр чи өөрийнхөө хүү дээр өөрийгөө харж агаад ямар хүн өмнөөс одоо ямар хүн байгаа нь тэрийг харж агаад тэгээд энэ тоогоо өөртөө тааруулаад хасч олно. Масса нэмээр байвал гэхдээ баг 100 кг хүн масса нэмэхгүй гэж байхгүй шүү дээ тий.
Гэтэ яг би танаас харуулаад өгье. Бас 300 ккал нэмэх нь за 600 руу явж болно бас яг адилхан. Дэндүү хурдан таарлаад байвал одоо 300 байна те. Тэгээд жоохон гоо таарлаад байвал жин дээр хараад жинчээ зогсоод байвал тэр энэ калороо 500 болгож болно, 600 хийж болно. Тэгээд өөртөө тааруулах хэрэгтэй. Би яг хэлж байна. Дандаа өөртөө өөрийгөө харж, төлөн дээр үзчихье, жин дээр харж би өөрчлөж гин үү үгүй байх уу? Тэр юм дээрээ сайн их анхаарч идэхгүй бол тэр их чухал шүү. За. За одоо бодъё. 2376 одоо турах гэж байгаа хүнийхтэй 2376-аас хасах нь 400 кcal тэгэхээр тэнцүү 1976 ккал. За энэ тоо 1976 ккал-ын тоо чи болвол одоо турах магталтаа турна гэсэн үг л дээ. Яг болохоор одоо бодъё. Одоо энэ усны сав чинь те өдрийн калори хэрэгцээ 2376 те. Тэгээ тэрнээс би чинь 400 ккал асан шүү дээ. Тэр чинь энэ чинь дүүрэхгүй. Дүүрэхгүй байвал хүний бие энийг дүүрэх гэж өдрийн энерги хэрэгцээгээ одоо эдний хүмнээс одоо орохгүй бол өөрийнх нь биенээсээ идэх гэсэн үг. Тэгэхээр чи өөхөө хөдлөөд тэг хүний бие чинь жоохон гаднаасаа өөрийгөө идээд турна гэсэн үг. Тэгэхээр яаж юу идвэл юунаас оруулж байгаад наадхаа гэж одоо тооцъё. Одоо 1976 ккал-аас 30 яаж уурга гарах уу, яаж тосоо гарах уу, яаж нөөцөөсөө гарах уу гэж үзүүлээ. За тэр чи 1976-аас тооцсон нь бол одоо масса одоо өөхөө хайж байгаа юм те 1.1 одоо уурны хэрэгцээтэй 1.5-аас 2 грамм уурга 1 грамм биен дээр гэж бодъё. Тэгэхээр за эмэгтэй хүн их ачаалттай бэлтгэл хийдэг болохоор булчингийн задралт нь илүү бага болохоор би тооцъё 100 кг биеийг үржүүлэх нь 1.5 граммаар тэгэхээр чинь өдрийн хэрэгцээ уурны 150 грамм гэж бодъё. За окей. Энэ бол уурга шүү. За уурны хэсэг 150 грамм гарч байгаа хэвчээ. Одоо тос болвол тосыг болвол 1 кг биен дээр бол 0.5-аас 1 грамм байж болно. Тэгэхээр турж байгаа болохоор тосоо бас дэндүү өндөр хэмжээнд барихгүй яг өөрийнхөө өдрийн хэрэгцээс бага барина гэсэн үг шүү дээ. Тэгэхээр чи 100 кг биен дээр чинь үржүүлэх нь за 0.6-гаар тооцъё. Тэгэхээр чинь 60 грамм тос тосноор хамгийн гол нь их витамин хайлдаг. Витамин ч тосгүй бол хайлахгүй гэсэн үг. Тэгэхээр чи тосоосоо битгий нарийн хол байж энэ бол 540 л үү. Тийм 540 ккал 540 ккал тосоос. За 540 ккал тосоос. Тэгээд энэ хоёрыг нэмэн штэ 1 кг нэмэхээр 1140 ккал асах нь 1976. За 1976 ккал асах нь 1140 ккал тэр чинь тэнцүү 836 ккал нүүрс усаас нэг тэр чи энийг хуваах нь 4 тэр чинь болвол тоон болвол 209 грамм нүүрс ус. За таанаас одоо яг турах чаа 100 кг-тэй хүний хүүдээр бол те өдрийн хэрэгцээний одоо хоолноос яаж оруулах вэ гэхээр 150 г уурга 60 г тос 209 г нүүрс ус оруулж байгаа. Энэ пропорц нь бол турах чаа хүн тааруулсан болохоор би энэ таваар тооцсон байхгүй. Гэхдээ масс нэмэх чаа хүн бол энэ тоо
хүнтээс бол илүү өөр байна. Тэр дараагийн анги дээр би дараагийн бичлэг дээр зааж болно. Тэгээд таанаас одоо би өнөөдөр энэ заасан юмгээ таанаас өөрөө одоо үзээд сайн ойлгож агаад сайн тооцоод тэгээд илүү үр дүн гаргана. Яагаад би таанаас одоо яг хэлэх юм бол 100% чи амжилттай одоо таанаас амжилттай нэг амжилт хийх гэж штэ одоо 100% бол байна те. Тэрнээс чи одоо фитнесийн хөв дээр бол 30% байна. А 70% нь хоол. Тэгэхээр юун дээр илүү анхаарсан таанаас өөрөө одоо ойлгож байгаа үстэй. Тэгээд хоолоо сайн бариад таслаа сайн хийгээд тэгээд сайн турцгаа хараа. За бүгдээр нь амжилт